Энүүгээр дуусч байна. Наадмын амьсгал. Өргөмлийн амьсгал. За, өнөөдөр Бат дахь хичээл үуч. Та хоёр хоорондоо үзсэн. Нарны шилжилт. Дажгүй үзлээ шүү. Харин тийм. Явж сайн даар юу? Ок. Онгоц ирсэн. Хоёулаа энэ балиар заасан зүйл хаашаа яваад байгаа гэдэг юм алга. Зүгээр. Хоёулаа алхаж байгаа тутам буцна. Би халдлаа. Тэснэ бро. Нөгөө хэсэгт би гэрүүд хараад ирэх үедээ. Сайн уу? Хоо, цасан. Та нарт хүрсэн харагдаж байна. Бидний эндээс явахад туслаад өгөөч. Бидний ээж би өөрийн ээжигтэйгээ хуваалцаад дуудаг. Ашгүй. Олаф, энэ юу юм асаа? Үгүй юмсан Есүс биш. Аа, манай хүн арай жоохон бэртлээ. Энэ ямар хөөрхөн нохой вэ? Юу хүн бэ? За, бид хоёр утсаар ярих хэрэг. За яасан? Олон хоног олон цаг явсаар байхад утас үлдсэн байдаг байгаа. Утас хажуу талын өрөөнд байгаа. Баяртай. Байна уу? Байж. Энэ ямар танихгүй юм дугаараас энэ залгаад байгаа юм бэ? Мань хоёр онгоц ирсэн. Энэ гинэ. Санжи бид хоёр гацсан хүрч ирээд аваад өг. Онгоц байхгүй. Тийм. Гэхдээ сансрын хөлөг байна. Ашгүй, тэрүүгээр чи яв. Ок. Хараа, хөлөг. За, хамгийн баярлалаа, Олаф. Зүгээр дээ. Удахгүй бид хоёр ингээд явлаа. Ашгүй, энэ хүйтэн газраас явах нь. Хайчгаа. Аа? Ийм хөөрхөн нохой юу гэж явуулж байдаг юм бэ? Яаж байна? Чи надтай болдно. Авраарай галзуу над руу задраад байна. Очлоо. Нааш явчих. Би хаган аваад орчлоо. Чамайг өнөөдөр нялх зодно. Чи мөн миний найз хүм ята явуулсан одоо хүүхдээ бэлд. За, үз. Ви та үз. За, ийм ороод эдрийг хуураад гаргаад ир. Окей. Сэна. Хоо, ямар хөөрхөн бэ? Анда наадах чи хүү. Аа, ходроо л байна. Гэхдээ мэдэхгүй. Юу ч байх. Хэдүүлээ кафе орж байгаа тэмж байгаа. Оо, тийм л дээ. Гадаа ямар ч юм алга. Юу вэ? Хаа барьсан даа. Үгүй ээ. За, танай нөгөөдөг чинь хаана вэ? Мэдэхгүй. Би чамд утас өгөөд цаадах дуу. Зөө. Бэн. Бро, мань хоёрыг наказа барьчлаа. Тийм. Найзуудаа авармаар байвал надтай Улаанбаатар хотын гаднах. Бичгийн баазад уулзаарай. Би хариуцж барина. Ха ха. Дэлгэлгүй юм байна. Би Акацтай тулалдаж байхад чи манай хоёр найзыг суллаа. Ашгүй ямайг ямар удаан хүлээв вэ? Би өмнөх шиг биш. Үзээ харна аа. Энэ удаа бүр мус устгаж Улаанбаатар хотын эзэн сууна. Мөн чиний мэддэг бүх хүмүүсийг зүйлд босгох болно. Үгүй ээ. Ямаач. Хэтэрхий амархан юм. Чи уулны бэлтгэл ингээд болоо юу? Чиний урлаг хүйтэн мянган улирга. Хэтэрхий амархан юм. Нарны амьсгал, нарны цахилгаан. Томын ээлж. Чи намайг ялсан байж болно. Хэдэн хугацаа хийж миний хөшиг авах болно. Одоо ялах вэ, бро? Мачи зэл. Одоо юу? Би энэ бүхний учрыг олно. Энэ дайралтын хойно ийм байсан бэ? Эзэн. Мэдээж дараагийн бүлгээр. Юу вэ? Одоо тэгээ нэгдүгээр бүлэг ингээд дуусч байгаа юм уу? Тийм ээ. Дараа он гарахаар ажилд орно. За. Хотоос сэргээн заснаа. Ингээд бүх юм дуусч байх шиг байна.